За 22-ны хэрэгжилт 60.1 хувьтай, за засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлт бол 39 хувьтай явж байгаа юм байна. За аудит бол үр дүнд хүрээгүй гэсэн одоо ийм дүгнэлт өгсөн байгаа юм байна. 22 онд 11.7 их найд төгрөгөөр 300 одоо арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байгаа юм байна. За үүнээс үр дүнгүй 59 арга хэмжээнд 510 тэрбум төгрөг, эрчимжүүлэх шаардлагатай 88 арга хэмжээнд 1.3 их найд төгрөг зарцуулсан байна. Тэгэхээр энэ үр дүнгүй арга хэмжээнд зарцуулж байгаа мөнгөн дүнгийн талаар бас жоохон ойлгомжгүй асуудал байгаа гэдэг нь энэ дээр бас тайлбар хэлж өгөөч ээ гэж хүсье. Тэгээд энэ одоо энэ эрчимжүүлэх шаардлагатай за үр дүнгүй гэдэг энэ одоо асуудлуудыг үндсэндээ нэг задлаад харах юм бол хүний өвчлийн бодлого, за эдийн засгийн бодлого, за мөн одоо засаглалын бодлогуудын хэрэгжилт бол хангалтгүй байна гэж бол үтсэн байна л да. Тэгээд энэ яг одоо цар тахал болон одоо энэ дайн бүхий нөхцөл байдлаас одоо бусдаар яг ямар одоо шалтгаан байна вэ? Яагаад одоо энэ одоо ийм хангалтгүй одоо үр дүнд хүрэх одоо шалтгаан болов вэ гэдгийг бас тайлбар сонсъё. За энэ хөгжлийн төлөвлөлтийг одоо бас бид нар бас хийж одоо оновчтой хийж чадж байна уу? Энэ тайлангаас харахад 20 орчим хувийн одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө жоохон уялдаа муу байдалтай ингээ харагдаж байна. Тэгэхээр энэ төлөвлөлтээр одоо энэ салбарын яамдууд нэгдсэн одоо төлөвлөлт хийж байгаа одоо яам за нэг ялангуяа одоо бас Хүрлбаатар сайд, амар ажлын сайд нар бол бас анхаарал хандуулна гэж болоод бас бодож байна. Тэгэхээр бид ер нь ингээд нэг юм зах зээлийн эдийн засгийн одоо засаг шилжсэн ингээд байгаа боловч ер нь ингээд хуулийн хугацаатай байгаа болохоор ер нь тооны хойноос хөөцөлдсөн зөвхөн үнэлгээгээ одоо гайгүй авахын тулд одоо бид нар бас ингээд тайлгандаг байж болохгүй гэдгийг бол энэ цаг хугацаа бол харуулж байна. Аа тийм учраас бол бид үр дүнд чиглэсэн алдаа оноогоо бодитоор хардаг одоо тал дээр засгийн газар анхаарлаа хандуулах байхаа гэж бол бас найдаж байна. За ялангуяа энэ эдийн засгийн бодлогын хэрэгжилтийн хүрээнд энэ худалдааны хууль бол маш чухал одоо хууль байгаа. За миний би улсын хурлын даргын захирамжаар одоо худалдааг дэмжих тухай хуулийг бол одоо бас энэ улсын хурл дээр ахлаад бол ажиллаж байгаа. За манай ажлын хэсэг бол нэлээдгүй хугацаанд энэ олон улсын одоо судалгаан дээр бол ажилласан байж байгаа. За Монгол улсад бас энэ анх удаа худалдааг дэмжих тухай хуулийг боловсруулж байгаатай холбогдуулаад бол одоо валютын урсгалыг нэмэгдүүлэх, за экспортын зах зээлийг нэмэгдүүлэх, иргэн аж ахуйдад бол өргөн одоо боломж бий болгох талаасаач аваад үзсэн. За мөн одоо эдийн засгийн иргэцийн шинтгэл талаасаач аваад үзсэн. Маш одоо эерэг ийм ач холбогдолтой хууль болно. За тийм учраас Хүрлбаатар сайдтаа ч бас энэ талаар санал солилцож байгаа. За энэ тал дээр бас онцгойлон анхаарлаа хандуулах байха гэж бол найдаж байна Хүрлбаатар сайдыг. За бас таны бас байр суурийг бас сонсё гэж бодож байна. За дараагийн засаглалын бодлого дотроос энэ ёс зүй болон сахилгын зуршлын талаарх одоо нэгдсэн бүртгэлийн систем бий болгох ажил одоо хэрэгжээгүй байна. Энэ бол одоо маш чухал ажил. Одоо би саяхан одоо энэ тойргийн иргэдтэйгээ бас нэлээд их одоо уулзалт хийж байгаа. Одоо ярилцсаж байхад ер нь ард иргэд энэ хоол хүнсээр одоо бид өлсөөгүй байна. Харин ёс зүй, хариуцлага, шударга ёсоор бас дэндүү өлсөж байна гэдэг асуудлыг бол нэлээд одоо хатуу шүүмжилж ярьж байгаа. Тэгэхээр энэ албан тушаалтны одоо ёс зүй, сахилга хариуцлагын асуудлыг бас ил тод бид нар нээлттэй мэдээлдэг баймаар байна. Дүн шинжилгээ хийж бас тодорхой одоо арга хэмжээнүүдийг авдаг байх ёстой юм болов уу гэсэн бас ийм асуудлуудыг бас хэлье.